иргэншүүдээ. Монгол Улсын хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-7, 17 дугаар зүйлийн 17-3-5 дахь заалт, 26 дугаар зүйлийн 26-гийн 4-р хэсэг, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-гийн нийт хэсэг заасныг тус тус үндэслэн боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын хорооны даргад нийт төвшлөх тухай асуудлыг байнгын хорооны 2020 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлэлцээ дараах санал дүгнэлтийг Улсын хурлын чуулганы 1-р хуралдаанд танилцуулж байна. Улсын хурлын гишүүн Жим Готиг Улсын хурлд сонгогдсон ажилсан төршлөг төрийн ажлын мэдлэг ур чадварыг нь харгалзан тус байнгын хорооны гишүүдийн олонхын саналаар байнгын хорооны даргад нэрийг нь дэвшүүлсэн болно. Улсын хурлын гишүүн Мөнхбат нь 2002 онд Монгол Улсын сургуулийн нийгмийн шинжилгээ ухааны сургуулийг улс төр судлаач, нийгмийн ухааны багшийн мэргэжил 2008 онд Америкийн Нэгдсэн Улсын Джорджтауны их сургуулийн англи хэлний мэргэжлийн ангид суралцсан төгссөн болно. Мөнхбат нь 2002-оос 2003 онд Улсын хурлын даргын албаны албан зохион байгуулагч, 2003-аас 2004 онд Улсын хурлын даргын шадар туслах, 2005 онд ерөнхийлөгчийн тамгын газар референт, 2005-аас 2007, 2012 онуудад Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн зарчлал залуучуудын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга дэд ерөнхийлөгч, 2008-аас 2012 онд Монголын залуу үеийн хөгжлийн ассоциацийн ерөнхийлөгч, 2011-ээс 2013 онд Монгол Ардын намын төв хэвлэл Монголын үнэн соёлын ерөнхий эрхлэгч, 2012-оос 13 онд Монгол Ардын намын нарийн бичгийн дарга, 2013 оноос Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга, өдөрт зөвлөлийн гишүүн, 2016-аас 20 онд Монгол Улсын хурлын гишүүн, 2016-аас 2017 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн, Монгол Улсын сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга, 2020 оноос Монгол Улсын хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байгаа болно. Боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын хорооны даргад Улсын хурлын гишүүн Жим Готиг нэр дэвшүүлснийг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтээ дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын хорооны даргад Улсын хурлын гишүүн Жим Готиг нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.